За гэрийн хувцастай ч гэж арай хариулаагүй л ах л та. За. Хувцгүй ахта. Миний хариултаа дандаа нэг юм. Түр штэ. Тэр тэр 100 Монгол дотор тань шиг нэг юм гаж хүмүүс байгаа л ах тийм ээ. Одоо яах өнгөрсөн минь дөө. Өнгөрсөн. Аа ээж. Ой сэтгэлгээ гоё л штэ. За амдэрлаа. Хувц хувцас дотор хувцтай шинж барь хувцтай. Сэтгэл уутал биш. Уучлаарай би тэрийг басаа мэдгүй нэм тоног моногтой хувц чи юу гэдэм бэ? Тэр дотор хувцсан доор орох хаа. Ачхуу тий. Тийм биз дээ. Гэхдээ нөгөө нэг хэсэл байж болно штэ нөгөө 100 монголч нь явна штэ тий. За амдэрлаа. Хөл айгүй удаад байна. Хувцгүй ахтай хичээд үү? Хувцгүй ахтай. Кичд үү ам. Задгаа задгаа. Задгаа задгаа. Эмэгтэй хүн